2015 онд элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлснэ. 353,445 даатгуулагчийг гепатитийн БЦ вирусийн эрт илрүүлэлтэнд хамруулсан. Нийт амрагдсан иргэдийн 16.6% гепатитийн С вирус илэрч 34.6% нь эмчилгээнд амрагдсанаар иргэний хорт хавдраас сэргийлж чадлаа. Монгол Улсын Засгийн газрын санаачилгаар хэрэгжиж буй тус хөтөлбөрийн хүрээнд гепатит С вирусийн эсрэг шууд үйлчлэгээд нэг курс эмчилгээний үнийг бууруулж, иргэдэд эмчлэн эрүүлж үйлж байна.